бас санаа шууд маань яаж байна. За та бүхэн дээр өдрийн амгалан галтгай. Тэгээд хоёр хэвшлийн талаар бас уншиж өгч бодсон юм аа. Тэгээд энд ярих гэж ажлуудыг ойлгохын тулд та сүнслэг ертөнцийн тухай жоо ойлголтой болох хэрэгтэй. Тэг ихэнх хүмүүс сүнслэг зүйлийг хардггүй болохоор маш их айдаг. Зарим нь бас харахаас үртэл айдаг. Тэгээд харахаас айхын үртэл ямар ч шаардлага байхгүй. Аа тэгээд зөвхөн тодорхой хэсэг хүмүүс л харддаг гэдгийг бас мартаж болохгүй. Тэгээд харуулсан эзний нэгүсэл бас байдаг болохоор тэгж амар амшиг юмнуудыг бол харуулад байдаггүй. Маш их юм сонсож, маш их юм хардаг байсан боловч би чөлөөлөгдсөнсөө хойш, өөрөө чөлөөлөгдсөнсөө хойш ихэнх гайгүй болсон. Тэгээд эзнээс үнэхээр бас нэгүсэл гуйгаа тийм учраас хүн хэрэгтэйгээр харах хэсгүүг нь би харддаг ч үү, бас сонсдог ч үү байгаа. Зөвхөн эзний зөвшөөрсөн оо харуулх гэсэн хүссэн зүйлийг л харддаг байна. За би Даниэл 10:12-оос уншиж өгье. Тэр надад бүүе Даниэла, учир нь үүнийг ойлгож авахар мөн өөрийн бурхны өмнө өөрийгөө дор тавихар зүрхэндээ шийдсэн анхны өдрөө чиний үгсийг бүхэн сонсон учир би үгэнд чинь хариулахар ирлээ гэж байгаа. Тэр Иесус бурханд долгоор Даниэл залбирчсэн байна. Тэгээд зүрхэндээ яасан мэн өөрийгөө даруу болохоор шийдсэн. Тэр өдрөөс чинь хойш бурхан яадаг үлээ таныг сонссон гэж хэлж байна. Харин асуусан асуулт нь чинь хариулахар би ирлээ гэж байгаа. Гэвч Персийн хаант улсын Жонон намайг 21 өдөр эсэргүүцсэн. Харин тэргүүн Жононгуудын нэг болох Михаил бол надад туслахаар ирсэн. Учир нь би тэнд Персийн хааттай хамт үлдсэн байна. Хожмын өдрүүдэд чиний ард түмэнд юу тохиолдох тухай чамд ойлгуулахаар би одоо ирлээ. Учир нь энэ үзэгдэл ирээдүйн өдрүүдэд хамаарна гэв. Тэгэхээр энд залбирсанаас нь хойш 21 өдрийн дараа ирсэн байгаа. Тэр үед 21 хоног мацаг барьж байсан байгаа. Даниэл өөрөө. Тэгэхээр энд болохоор Персийн хаант улсын жон намайг эсэргүүцсэн гэж байна. Тэгэхээр тэнд байгаа зүгээр дэлхийн жонон тэр сүнслэг биетийг буюу эсвэл тэнгэр элчиг юм уу эсэргүүцэх боломжгүй. Тэгээд тэргүүн тэнгэр элч яасан гэж байна. Майкл надад тусалж ийж би тэднийг ялаад нааш ирлээдэг буцаад явна гэж хэлж байгаа. Тэгэхээр энд бүр Персийн тухайн улс орн нутгийн дээр байдаг жонон тэнгэрлэг хүчнүүдийн тухай хэлсэн байгааз. Тэр Эфес 6:12-ыг унших юм бол учир нь бидний тэмцэл бол махан бие ба цусны эсрэг биш, харин захирагчд, эрх мэдэл, энхүү харанхуй ертөнцийн хүчнүүд, тэнгэрдэг бузар могийн сүнслэг хүчний эсрэг гэж байгаа. Билээ гэж. Тэгэхээр бидний тэмцэл бол үнэхээр сүнслэг зүйл байгаа. Тэгэхээр би Монгол улсад байдаг ноёрхдаг зарим сүнслүүдийн талаар та бүхэнд хэлж өгье гэж юу нь бодсон юм. Аа, тэхэн ер нь зүйтэй байх. Яагаад гэвэл тэгжээж та нар эсрэг хүчд тэмцэж судалтнаа гэсэн үг. Тэгэхээр эхний ээлжинд бол санхүү мөнгөний асуудлыг ярив. Мамны сүнс байгаа. Пайтны сүнс байгаа. Аль аль нь пайтын бол могоон тэм сүнс байгаа. Нуугдчих байдаг тэм сүнс. Могоо бол могоо ирээн мэдэг штэ. Могоо ирээн болохоор гаднаасаа харагдахгүй, байглаас ялгардаж чадахгүй байхын тулд тэм могоо ирээн мэдэг байгаа. Тэр энэ сүнс бол итгэгчнэр цүмч болгон биш, хаасайгүй байдаг тэм сүнс л дээ. Тэгээд энд энийг бол хөөж явуулах юм маш чухал байдаг. Ядуурлын буюу мөнгийг барьсан хаасан дээр мамны сүнсний талаар би подкаст хийсэн байгаа. Монголчуудад илбэг байдаг бас нэг сүнс бол чоны сүнс юм да. Ер нь бол чонын дотор амьтан дотор байгаа сүнс биш шүү. Тэрийг бити буруу ойлгоорой. Би ягаад чоны сүнс гэж хэлсэн бэ гэхээр чон шиг цүлдийг тахих ч юм уу буруу тахилчтай тахих үед яг тэр төрлөөс болж онгологсон хаалгууд нэгдэж тэр сүнсүүд орж ирэх магадaltaй байдаг. Жишээлбэл бид нар домно шүү дээ тийм ч үнэг гэдэг амтан байлаа гэд арталтанд юм үнэгний сүнс гэж нэг юм байхгүй л дээ. А гэтэл үнэг шиг үнгийг тахих ч юм уу тийм үнгийг шүтэн болгох үнгээр дом хийх үед тэр үнгийн тэр нээс өмнө талаар орж ирж байгаа сүнсийг би зөвхөн үнэгний сүнс гэд товчлоод нэрлэждэг шүү. Тэрнээс ч амтны сүнс бол биш шүү. Үнэг шиг сүнс гэх юм уу да үнгээр орж ирсэн сүнс гэж хэлэх юм уу да. Тэгээ тэр сүнс бол их залтай сүнс. Хүүхд толгонд нөгөө жоохон багт үнэг хажилт тавьдаг үстэ үнэг хажилаад дээр нь өлгөөл доор нь дэрэн дор нь хийгээл эн бүх зүйлэр үнэг шиг тэр амтны сүнс орж ирдэг байгаа. Тэгэхээр үнэгний сүнс зайл назар Есүсэд нэртэр цолгоч болгоноос зайл гэж хөөж болно. Эсвэл хүүхдүүдээ хүртэл бидэг залбирчээсэн. Чоны сүнс яа гэхээр бид нөгөө бүр чин гоо морлын удам гээл тэгэл чон мон тахиж шүтээл ингээд ороод ирдэг байгаа. Энэ чоны сүнс яа гэв юм бэ гэхээр голцоо эргэтэй эмхтэй ялахгүй ордог. Хүүхдэд хүртэл ордог. Орохдоо ян занзын бүр ингээд бэртгчин чон мон бүр 9 шидийн хэлбэр дүрстэй орж болно. Хэрэлдэж хүнийг базаж хазах тийм юу те. Тэг жирийн үедээ бас байхтай хүртэл хүн хазаад ах ч юм уу. Энэ чоны сүнс хуурхаараа бүр чууд чон болж уйлах,
хувирхаараа шууд барьж авч хаддаг тийм байгаа. Тэр учраас чоны сүнсийг хөөн зайлуулах хэвэл маш чухал. А тэр нь бол гэр орныг хэрүүл тэмцэл зотоон цохон одоо эхнэрээ барьж авч нүтэд байх энэ төр явдал бол ихэвчлэн чоны сүнс байх магадлал маш өндөр байдаг учраас тэрийг хөөх явдал хэрэгтэй. Тэр ихний ялжинд тамар ямар ч сан үнэгний болон чоны шоншиг тийм үү. Тэгэхээр тахил шүтэнээр орчсон сүнсийг хөөж байгаа шүү. Тэгэд хөөцгөөрөө тэг танд эрх мэдэл нь байгаа гэдэг юусоо мартаж болохгүй шүү. Есүс Христийн нэрээр залбирлаа. Сонсогч нэгэн та хүчийг өргөөрөө эзэмнэ. Есүсийн нэрээр.